Энэ асуудлаар Улсын их хурлын дэд даргаыг огцруулах, томилох, сонгох асуудлаар Арц намын бүлгээс өнгөрсөн 7 хоногт бас тодорхой байр суурь илэрхийлсэн. Энэ нь үндсэн хуулийн талд үндсэн хуулийн цэцэн их суудлын хуралдааны хүлээн зөвшөөрч биелүүлж ажиллах ёстой гэдэг энэ зарчмын байр суурь бол тодорхой байр суурийг илэрхийлж ажиллаж байгаа. Мөн энэ асуудлын цаана бас утга агуулгууд бас бий. Энэ нь зөвхөн нэг өнөөдрийн бидний хэлцэж байгаа дэд даргаыг огцруулах төдий асуудал бас биш, энэ хууль хоорондын нийцлийн асуудал, үндсэн хууль туйлуудыг нийцүүлэх, хууль хоорондын зөрчлийг арилгах төвшингийн системийн ажлыг бид нар энэнд хийх ёстой гэж бас Арц намын бүлгээс энэ асуудал дээр үзэж байгаа. А тэгээ өнөөдрийн энэ хэлцэх асуудлын хувьд хэлцэх асуудлын дараа л Улсын их хурлын дэд даргаыг огцруулах, шинээр сонгох хэсэг асуудал бас ингээд ороод хэлцэгдээд явж байна. Энэ асуудал дээр Арц намын бүлгээс 5 хоногийн завсарлага авсан. А ер нь зарчмын байр суурийн хувьд энэ бол тусдаа асуудал, дэд даргын асуудал, дэд даргаас чөлөөлөгдөх асуудал бол тусдаа асуудал. Энэний цаана үндсэн хуулийн үзэл санаа, үндсэн хуулийн их суудлын хуралдаанаас ямар үр дагавар өгөх шийдвэр гарсан, шар гарсан Улсын их хурлын дэд даргын Улсын их хурлын гишүүнийхээ хувьд эргүүлэн татах хуулийн бусад хариуцлагын асуудлууд одоо бүгдээрээ энэний цаана нээлттэй байгаа гэж үзэж байгаа. Ийм учраас Арц намын бүлгийн хувьд бас энэ зарчмын байр суурин дээр хэвээр байгаа гэдгийг бас илэрхийлье.